За, бичлэг үзэж байгаа хүмүүстээ энэ өдрийн мэндийг хүргье. Тэгээд Цагаанхүү ахынхаа Өргөө Цагаан гэрт ирлээ. Тэгээд танд энэ өдрийн амар амгалан айлтгая. За, сайн байна уу? Сайн явж байна уу? Сайн явж байна. За, Цагаанхүү ахаа, ер нь энэ монголчууд ер нь эртээр үеэсээ их сайхан арга домтой ийм ард түмэн. Ер нь хэзээнээс монголчууд арга домыг одоо олон янз бүрийн төрлөөр хийж ирсэн ийм ард түмэн байгаа маа. Сүүлийн үед монголчууд ер нь энэ арга дом гэдэг юмнасаа жоохон холдоод мухар сүсэг рүүгээ бас хэтэрхий наалдаад байгаа юм болоо гэж миний зүгээс бол үзэж байгаа. Тэгээ таныг одоо бас нэг арга дом зааж өгөөч гэж. Тэнгэр дэлхийн бөөгийн фестивал 3 дахь удаага Чингисийн хүрээ жуулчны баазад болох гэж байна. Энэ удаагийн фестивалд амьд оршихуй бүхнийг хайрлая гэсэн урайн доор 2026 оны 6 дугаар сарын 13-наас 15-ны өдөр 3 өдөр зохион байгуулагдана. Та бүхэн тасалбараа Ticket сегментээр орон урьдчилан захиалж авах боломжтой. Үндэсний өв соёлыг дэмжигч Seven Nook Resort. Үндэсний өв соёлыг дэмжигч Mountain Gold Mining Company. Одоо таны Өргөө Цагаан гэрээр л очиж байгаа юм да. Монголчууд бол ер нь арга дом маш их олон арга домтой ард түмэн л дээ. Дээр үеэс наашаа хийж ирж байсан. За, тэгээд арга домын юунд бол одоо би нэг дом одоо тэгэл одоо үзүүлэх нь штэ, тийм ээ. Чи тэгээд гинтийнхэн гихчэр гинт гинт орж ирээд л тэгэл шууд тэгээд үзүүлээд гэдэг юм. Би одоо нэг янз бүрийн атаа жөтөө хар цагаан хил амны тийм юмны домыг л одоо үзүүлье. Аа, тэгээд сая л одоо бэлтлээ, энэ хайч бол уг нь модон байх ёстой юм. Модон хайч байх ёстой. Аа, тэгээд энэ хар даавуу байх хэрэгтэй, энгийн тэгээд энэ цагаан даавуу байх хэрэгтэй. Тэгээ янз бүрийн атаа жөтөө, янз бүрийн гадны хил ам энэ дээр бол ерөөсөө энэ хайчийг бол ингэж аманд нь мод авчуулаад, аа, хөдөөний айл бол аргал авчуулаад, аа, тэгээд ингэж одоо хар даавуугаа ингэж хийж уяад энэ зүүн талаас Эхлээд бол хар даавуугаа уйж байгаа. Тий, эхлээд хар даавуугаа зүүн талаас нь уяна шүү дээ. Зүүн талд нь уяна. Ингэж уяад. Хар даавуу нь одоо юу бэлэгдэж байгаа? Хар хил ам янз янз юмнуудыг дарах зориулттай. Атаа жөтөөний хурлал энийг дарах зориулттай ингэж хийж байгаа. Энэ нь бол цагаан хил ам, янз янзын цагаан хил амыг дарах. Хар цагаан хил ам. Хар цагаан химийг дарахад ийм юмнууд. Ер нь бол харын цайруулж хатуугийн зөөлж зөөлөж өгнө л гэсэн тийм юмнууд хийгдэж байгаа юм да. Тэгээд энийг ингэж амд нь авчуулаад, аа, тэгээд энэ хайчныхаа амыг ингэж боогоод, Тэнгэр дэлхийн бөөгийн фестивал 3 дахь удаага Чингисийн хүрээ жуулчны баазад болох гэж байна. Энэ удаагийн фестивалд амьд оршихуй бүхнийг хайрлая гэсэн урайн доор 2026 оны 6 дугаар сарын 13-наас 15-ны өдөр 3 өдөр зохион байгуулагдана. Та бүхэн тасалбараа Ticket сегментээр орон урьдчилан захиалж авах боломжтой. Үндэсний өв соёлыг дэмжигч Seven Nook Resort. Үндэсний өв соёлыг дэмжигч Mountain Gold Mining Company. Ингэж боогоод энэ бас хөдөө байдаг айлууд мал салаалдаг, хийр малн шүн хонох, тийм ээ. Энэ дээр бол одоо чонон ям боох гэж бас хайчаар бас хийгддэг. Хайчны энэ юугаар бол бас ингэж одоо тэгээ одоо цагт бол хар цагаан хил амтай айгүй их болсон байна. Хүний хүн хараадаг болсон байна. За, тэгээд чи яах вэ? Тэгээд ер нь хүнд муу юм хийхэд ер нь амархан шүү дээ. Хараал мараал гэхэд их амархан. А тэрний хожмын өдөр гарч ирэх юуг л дааж авах тун хэцүү байдаг юм л да. Тэр нь одоо эргэж тухайн хүн дээр очино. Тэгээ тухайн хүн энийгээ ингээд боогоод янз бүрийн атаа жөтөө хорлол янз бүрийн юм байвал ингэж энийгээ ингэж хийгээд амын сайн боогоод. Амын сайн боогоод. Энэ уяа хүртэл хоёр төрөл байдаг. Үхүүд уях гэж байна. Бүр тайлархааргүй үхүүд уях. Тэр нэг нь одоо үхүүд одоо чанга. А энэ бол ингээд одоо хүүрхөө уях гэж ингээ хийчихнэ. А тэгээ энийгээ бол одоо зүү хатамжиндаа аваачаад 3 хоног юм уу 5 хоног байлгаад, Аа, тэгээд энийг аваад модон хайч болоо гаргаад аваач ингээ бүгдийг шатаачдээ. Төмөр хайч бол одоо эднэрийнхээ ингэж юунуудыг аваад хамгийн сүүлд нь төмөр хайчныхаа үзүүрийг сүүн тусаагаад орныхоо хөлөндор тавьдаг юм байгаа юм нэг ингэж. Одоо энэ хар цагаан даавууга модоо шатаачих юм. А, хар цагаан даав модон болов шатаачих нь. А, тэгээ энийг ингэж хийхдээ мэдээж тухайн хүн өөрөө өөртөө одоо энэ үдэ шившлэгээ хийн штэ. Янз бүрийн атааж отооны хорлол, одоо янз янзын гадны тийм сөрөг энерги юм бол одоо энэ байхгүй болоороо, энэгээр одоо бүгдийг хаана гэсэн юутэй өөрөө өөрөө тухайн хүн өөрөө өөрийнхөө шившлэгийг хийгээд ингэж одоо шившээд тэгээд зүүн гатамжинд аваачаа тавьчих. 3 юм уу 5 7 хоног ингэ сондгоо тоогоор тавиад дараа нь даавуу моднууд аваачаад гаргаа шатаачих нь. Тэнгэр дэлхийн бөөгийн фестивал 3 дахь удаага Чингисийн хүрээ жуулчны баазад болох гэж байна. Энэ удаагийн фестивалд амьд оршихуй бүхнийг хайрлая гэсэн урайн дор 2026 оны 6 дугаар сарын 13-наас 15-ны өдөр 3 өдөр зохион байгуулагдана. Та бүхэн тасалбараа Ticket сегментээр орон урьдчилан захиалж авах боломжтой. Үндэсний өв соёлыг дэмжигч Seven Nook Resort. Үндэсний өв соёлыг дэмжигч Mountain Gold Mining Company. А, гэрт болвол энэ хатавчандаа буюу энэ талын ханыхаа нүдэнд хийчих нь ингээд ийшээгээ. А, байрны айлууд бол зүгээр зүүн талдаа аваач ингээд хаалганыхаа дотор талын зүүн талд нь ингээд тавьчих нь. Энд гэрт байгаа учраас бол ингээд хатавчанд ингээд хавчуулаад ингээд тавьчих нь. А, энэ төмөр хайчууд бол одоо орныхоо хөлд ор хийчих нь, гуцанд ор хийчих нь гэсэн үг. Сүү тусаагаал. За, нэг ийм л дом байна да одоо ингээд. За, нэг үзчихье те. За, ер нь бол нэг ийм харын цагаар болж хатуугийн зөөлөн болж ингэж хар хил амд нь одоо модыг нь хавчуулад тэгээд энийг бол одоо модоор хийвэл хаач нь бол модоор хийвэл маш сайн юм байна. Тий, хамгийн сүүлд бүгдийг шатаагаа хайчих. Аа, за. Одоо болохоор яг хуу цагаанхүү ах дээр шууд ороод ирсэн учраас байгаа юмараа л хийлээ те. А, гэхдээ ер нь бол бас ингэж хийж болох юм байна. Болно. Тэгээ энэний чи бүх юм нь утгатай. Уяан хөрөхөд уяан хүртэл бол одоо ингэж үхүү зангидна гэдэг чинь тайлархааргүй ингэж үхүү зангиддаг шүү дээ. Энийг бол эргэж буцалтгүй гэдэг. А, энэ бол дараа нь авах учраас ингэж хүүрхээ зангиддаг. Альва юмнуудын юг бол эргэд дараа нь тайлахын тулд дандаа ийм одоо хүүрхээ зангидж байгаа шүү дээ. Бас энэ зангилгаан дээр бөө мөргөлийн уламжлалт монголчуудын юмд бол бас их учир байна байна. А, тэгэхээр бол тухайн хүн маань бол ингээл хар хил амаа домноод эндээ бас шившин гэсэн үг шүү дээ. Өөрөө шившин тий, өөрөө шившин, өөрөө юу гэж бодож байгаа ингээд. Ингээл зүү хатавчандаа тавьчих. За, ер нь бол ингээл болоо. Ингээл гарын доорх материалаар одоо хил ам одоо элдв бусын гаднаас ирсэн одоо муу муухай зүйлийг бол ингээд харын дом хийгээд тавьчих болох юм байна гэж одоо ард түмэндээ бас хэлмээр байна. Танд маш их баярлалаа. За, баярлалаа. За, ажилд нь амжилт хүсье. Тэнгэр дэлхийн бөөгийн фестивал 3 дахь удаага Чингисийн хүрээ жуулчны баазад болох гэж байна. Энэ удаагийн фестивалд амьд оршихуй бүхнийг хайрлая гэсэн урайн дор 2026 оны 6 дугаар сарын 13-наас 15-ны өдөр 3 өдөр зохион байгуулагдана. Та бүхэн тасалбараа Ticket сегментээр орон урьдчилан захиалж авах боломжтой. Үндэсний өв соёлыг дэмжигч Seven Nook Resort. Үндэсний өв соёлыг дэмжигч Mountain Gold Mining Company.